Төв аймгийн Сэргэлэн суманд өнгөрөх оны 8 дугаар сард Дээрхийн гигэн богт Жавцанда бутагтын өргөө болон Ламын гигэн Манзушир хутагтын өргөөний шав тавих ёслол Майдер Экосити төслийн албан ёсны нээлтийг хийж ирсэн. Гурван үе шаттайгаар 2030 он хүртэл үргэлжлэхийн төслийн хүрээнд 2012-оос 2016 оны хооронд 54 метр өндөртэй Майдер бурхан 108 метр өндөр суврагын байгууламж барина. Одоогоор энэ ажил 35% үргэлжилж байна. 22 дугаар үе шатанд 108,000 газар нутгийг хамарсан соёмп хэлбэртэй түүхэн дурсгалт аяилжуулчлалын зохицолбор 2020-оос 2030 оны хооронд Улаанбаатар хотын дагуур хот бүхий байгаль дээлтэй хөгжлийг бий болгосон Майдер Экоситиг байгуулна. Одоогоор Эко хотын төлөвлөгөө гаргаж байгаа бөгөөд эрчим хүч цэвэр ус ногоон байгууламжийн асуудлыг шийдэхдээ оршин суугчдын тав тухыг дээд зэргээр хангахаар шийдсэн байгаль орчин дээлтэй хотын эрчим хүчийг сэргээхдэх эрчим хүчээр хангах учраас Эко хот гэж нэрлэжээ. Майдер Эко хотын гол онцлог нь богино замын хот юм. Хотоосо гаралгүйгээр нэг доороос бүх үйлчлэгийг авах боломжтой. Мөн эрчим хүчний хувьд хэмнэлттэй нэг хотод байх ёстой бүх хэмийг багтаасан гэж үзэж болно. Төв аймаг өнөөдөр удирдлагуудтай болон ард иргэдтэй уулзсан. Энийг бол нутгийн ард иргэд маш одоо сайшаалтайгаар хүлээж авч байна. Ажлын байр болох юм байна. За дээрэс нь бид олол энэ бүтээн байгуулалтын ажилд гар бие оролцох юм байна. Ажилтай болох юм байна, орлоготой болох юм байна. Дээрэс нь энд олол дид үс одоо шугам шүлжээ зөвхөлсөн яг орчин үеийн шаардлагад нийцсэн хот бий болсноро нөгөө аялжуулчлал болон бусад дагалтдах эдийн засгийн хувьд бол маш өөр өгөөжтэй болох юм а гэдгийг бол бас хэлж байна. Төв аймагт одоо бүтээн байгуулагдж байгаа энэ зүйл бол мэдээж төв аймгийн одоо засаг захиргааны нэгж тамаарна. Тэрнээс Улаанбаатар хотод хамаарах биш. Мэдээж эко хот байгуулагдсанаар энэ бол төв аймгийн засаг захиргааны нэгж буюу нэг одоо хотын нэгжл хэсэг болно. Тэрнээс биш одоо өөр аймгийн эсвэл өөр Улаанбаатар хотын нэгж хэсэг болохгүй. Эко хотыг байгуулснаар бүтээн байгуулалтын эд үед 12,000 ажлын байр шинээр бий болгоно. Мөн барилгын ажиллагчдын хоол унд тээвэр үйлчлэгийг дагсан 30,000 шууд бус ажлын байр бий болгох боломжтой. Мөн хотод спорт, соёл урлагийн байгууламж цэцэрлэг түрээлэн байгуулж, өвөрмөц архитектор нь аялжуулчлалыг хөгжүүлэх хот болгоно. Тэгвэл аймгийн иргэдийн хувьд энэ нь нийт шаардлагатай бүтээн байгуулалт бөгөөд иргэдийн зүгээс дэмжиж байна гэдгээ илэрхийллээ. Манай 100 мод сумын иргэд төдийгүй Сэргэлэн сумын иргэдэд маш одоо ирээдүйтэй залуучуудын одоо ирээдүйн амьдралд бол маш том одоо бүтээн байгуулалт болох ийм ач холбогдолтой төсөл байгаа. Төрлөх нутаг төв аймагт нь одоо сайхан энэ майдер төсөл гэж хэрэгжиж байгаад нь одоо бүхчүүд бид төв аймагчид бид нэр одоо сайхан баяртай байгаа. Тэгээд хатгийн наазах нь одоо дэдвүтц. Тэгээд одоо өшөө болгон зуулчаад ажлын байрч гэдэг юм уу тэгээд эхэл юм шинээр бий болох зүгээр сайхан төсөл гэж ойлгож байгаа. Энэ бол маш зүйтэй асуудал. Ирээдүйд манай төв аймагт ч юу нэмэртэй жуулчч гэсэн их болно. Ер нь нис хонгоцны боодол гэж манайх ч одоо ерөөсөө юу нэмэгдэх гэж байгаа чинь энэ бол маш хэрэгтэй манай төв аймагт. Миний хувьд бол хэрэгтэй л гэж бодож байна. Манай төв аймаг маань ч гэсэн энэ бүтээн байгуулалтыг дагаад масар хурдтацтай хөгжнө гэж би ойлгож байгаа шүү дээ. Залуучууд маань бас улам боловсрч улам соёлтой улам дэлгэрэнгүй одоо энэ бүтээн байгуулалтанд өтөктөө оролцох байх л гэж бодож байна. Иргэд олон төмөнд их олон жил санагдсан бурхны шашин хөгжих нь дэлхийн буддистүүдийн төв болох нь иргэд олон төмний оюун ухаан сэтгэл санаа тэгээ байгальтай харьцсан доктор суустай эко хот болох нь гэдэг талаар бол иргэд олон бол дэмжиж байна. Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөлтийг 1986 онд хийж хат хотыг 680,000 хүн амтай байхаар төлөвлөсөн. Гэтэлхүү аминтай 2007 оноос дараа өсч 1 сая хүрсэн. Одоо цаашид ч хот өргөжин тэлж хүн аминтай өсөж байгаа энэ үед Төв аймгийн Сэргэлэн сумын нутагт 100 мод хоттой ихэрлэн сүндэрлэх Майдер Эко хотыг байгуулах нь нийслэлийн бүх салбарын ачааллыг бууруулж төвлөрлийг сааруулах ач холбогдол дагуулна.